Улсын хурлын төвшөнд 2 жил гаруй хугацаанд хэрэгжсэн сонгуулийн тухай хуулийг өнгөрсөн 7 хоногийн баасан гарагт баталсан. Хэвлэл мэдээллийн хариуцлага өндөр ногдуулсан энэ хууль хуучнаасаа хэд хэдэн дэвшил гаргасан байна. Сонгуулийн маргааныг 60 хоногийн дотор шийдэхээр тусгасан. Улсын хурлын төвшин жагсаалтаар гишүүн болдог жишиг хэвээр байх бол орнуудад жагсаалт гэж байхгүй болжээ. Телевизээр өдөрт 1 цагийн сурталчилгаа явуулна. Нэр дэвшигчийг сурталчлах сурталчилгааны хоног өмнөх хуулиар 21 байсан бол харин одоо 18 болж буурсан байна. Хин нэгнийг гүтгсэн мэдээлэл телевизэр эзэн бийгүү зарцуул тухайн телевизийн тусгай зөвшөөрлийг цуцалж өндөр торгуул ногдуулахар шинэ хууль нь баталжээ. Сонгуулаас сонгуулийн хооронд дүүрэг тойргийн шүүхээр хийсч шүүхтэлцдэг байдлыг зогсоохын тулд сонгуультай холбоотой маргааныг 60 хоногийн дотор тасалхаар хуульчилсан байна. Монголын эмхэлгшийн сонгууль, улсын хурлын сонгууль, орон нутгийн иргэдийн төлөөлөгчдийн сонгуулийн хуулийг нэгдсэнгийн хуулиар зогсуулахар болж байгаа. Тэгэхдээ энэ дотор хоёр хэсэгтэй нийтлэг зогсуултын хэсэг, тэгээд төсвийнхэн зогсуултын хэсэг гэж. За энэ бол сонгогч орон төмний хувьд бол ач холбогдолтой үзэж байгаа. Яг зэрэг сонгууль болгонд л одоо шинэ хууль судлаад унших биш. Нэг л одоо нэг гарын авлагатай хэрэгцээ утгатай. Тэрийг уншаад сонгуульд бол одоо илүү идэвхтэй ухамсартай оролцох хэрэгцээ тийм орчин үлдсэн гэж үзэж болохоор байгаа юм. Жишээлбэл Монгол улсын үндсэн хуулийн дээр 25 наснд хүрсэн хүнийг сонгогдох хэрэгтэй. 18 наснд хүрсэн хүн сонгох хэрэгтэй гэсэн хүн гэж байгааз тэрнээс биш аль нэг намын нэрийг сонгох гэсэн ойлголт байхгүй. Тийм учраас нэр дугуулаач яагаад бид нар бол хангалттай яриа. Тэр үед л 38-ыг болохоор нь дугуулаач. Сүүлдээ бол 5 бүс болохоор нь 5 хүний нэр дугуулаач гэж яриад нэгийгч дугуулахыг хүссэн. Харахгүй л эдэн дотор өнөөдөр лидер байхгүй учраас хүн дугуулвал хэцүү учраас нөгөө 90 жилийн түүхтэй эсвэл одоо арчил гэдэг нэрийн ард нүгцсэн тэр зүйлээрэл өнөөдөр сонгогчдын санал авах гэж. Энэ бол хамгийн том ухралт боллоо гэж үзэж байгаа. Үндсэл зөрчлөө гэж үзэж байгаа. Төрийн албаг сонгуулийн дөнгө балиантуусан тогтоогдох юм бол түүнийг ахиж төрийн албанд орох эрхийг нь тодорхой хэмжээгээр төтгөлзүүлэхээр хуульчиллаа. Нэр дэвшигч нь мөнгө тараасан, албан тушаал амлсан, зээл өгсөн, хин нэгнийг гүтгсэн, төсвийн мөнгийг сонгуулийнхаа сурталчилгаанд зарцуулсан гэд 30 гаруй зөрчлийг нарийн зааж өгөөд ийм алдаануудыг гаргах юм бол нэрийг нь татхаар хуульчилжээ. Харин намууд нэр дэвшигчээс дэмчин мөнгө 50-100 саяар нь авдаг. Энэ харилцааг хуулийн гадуур үлдээсэн байна. Сүлжээ гар утасны мессеж ашиглаа тий. Нэр дэвшигч болон улс төрийн нам өвслийг одоо гүтгэх нэр хүнд нь халдах удаад урд өмнө сонголоос гарч ирсэн. Ялангуяа сонгуулийн сурчлагын хугацаа дууснаас хойш нэг өдрөд шахсан өдөр тэгээд санал авч байгаа өдөр бүтэнсэн өдөр гэдэг юм уу тий. Тэр өдрүүд бол байн гардаг байсан. Энийг бол биднээс тэр болон хязгаарлах бас бололцоо боломж баг. Гэхдээ энэ асуудлаар үндсэндээ харилцаа холбоо зохицуулах ороо тэр одоо хамдаж байгаа Twitter, Facebook мэдээлэл засаж байгаа тэр одоо тий хамлтыг нь хаах ийм одоо зохицуултууд орж байгаа хөл. Аймаг нийслэлийн иргэдийн хурлын сонгуулийг улсын хурлын сонгуультай нэг өдөр зохион байгуулна. Улсын хурл 28 хүнийг намын нэрийн жагсаалтаар сонгоно. Ингэхдээ хин байх вэ гэдг нь саналийн хуудсан дээр бичээстэй байх юм байна. Орон нутгийн хувьд жагсаалтын төлөөлөгч гэж байхгүй бүгд тойрогоо сонгогдохоор хуульчилсан байна. Нэр дэвшигч нь нэг хүнээс 1 сая төгрөгийн хандив авахыг өмнөх хуулиараа зөвшөөрсөн байдаг бол харин энэ удаагийн шинэ хуулиар хувь хүнээс 5 сая, хуулийн этгээдээс 15 сая хүртэлх хандивыг авахар болсон байна. Хуулийн хэлмэдэл улс төрийн намууд за мөн нэр дэвшигчд бол өөрсдийн сурталчилгааны материал дээр заавал нэр хаягаа тавьж байгаа. Телевизээр бол дандаа доогрын тэр одоо намын сурталчилгаа үгүй бол тэр нэр дэвшигчийн сурталчилгааг заавал хаягийн явна. За радио дээр бол ихэнх төгсгөл дунд нь бол заавал хэлэх ёстой. За сони хэвлэл дээр бол заавал тэр хаягийн тавигдсан байх ёстой. Улс төрийн намууд хідэн төргөөр сонгуул явуулсан бэ? Бусдаас авсан хандива ямар зүйлд зарцуулсан бэ гэдэг нарийн тайлангаа аудитор хянуулсны дараа сонгуулийн ерхий хороонд гаргаж өгөх юм байна. Инснэрэ мөнгөний сонгуулаас ангижрах бололцоотой гэж хуулийн төсөл дээр ажилласан багийнхан мэдээлээ. Улсыг хурлах Монгол Ардын намын бүлэг